Сайн байцгаана уу, guys? Өнөөдрийн бичлэгээр юу вэ гэхээр лабубу танилцуулах байгаа. За, тэгээ халуун сав танилцуулах байгаа. Шинээр авсан хоёр юм нэмэгдсэн. Тэгээ медаль. Тэгээ бол. За, эхнийх нь бол Black Labubu Labubu Black Labubu Labubu Black Labubu Labu Labu Black Labubu болсон шүү. Үй guys, би жоохон царайлаг болчихсон шүү дээ. Ирсэн чи гэж ирсэн чи тэ. За, дараагийн албан сав болохоор ийм хөөрхөн албан сав. Гэтэ аймар үнэртэй байна. Чи ойр талаас ам дуусах юм. Тэгээд ийм медальтай би. Манай аав надад өчигдөр өгсөн. Ард тал нь ийм. Тэгээ ийм гоё зүйлттэй. Гоё л болцоо.